Монголоос Антарктид ТВ-г судлах ажилд 1972 оноос эхлэн хувь нэмрээ оруулсан байдаг. За 1972 онд Цэрэн Дэлэг, 82 онд Чулуунбат, 2007 онд Батцэрэг тоотохон хүмүүс очжээ. За тэдний нэг Монгол улсаас Антарктид ТВ-д судалгаа хийсэн цөөхөн хүний нэг нь Дүгэржвд профессор. Тэрээр 5 дахь удаагаа өмнөд туйлд судалгааны ажил хийгээд ирсэн байна. Гэхдээ энэ удаагийнх нэлээд онцлогтой. Антарктидын конвенцэд Монгол улс нэгдэж орж гишүүн улс болсон. Тэнгэснэр өөрийн улсынхаа баазыг өмнөд туйлд байгуулах эрхтэйгээр их орондоо Өөрөөр хэлбэл энэ 5 удаагийн удлаг гэдэг маань нэгдүгээр бид монголчууд бие даасан судалгааны ажлын тань мэдхүн шатыг бол өнгөрлөө. Одоо бол бид хоёр дахь үе шатанд бол бие дааж ажил хийх ийм үе ирлээ гэж ингэж ойлгож байна. Энэ 5 удаагийн удлаг бол дөнгөж эхлэл. Одоо бид нэг хүн биш. Бид дараа жилээс маш олоолаа явдаг бол нэр бааз байгуулна гэдэг бол хүн амьдрах орчныг үрдүүлнэ гэсэн үг шүү дээ. Тэр харанхуу тэр хүүтэн жилийн дөрвөн үйлрэлд хүн ажиллах амьдрах тэр болцоо үрдүүлнэ гэдэг бол өөрөө амар биш ажил. За гишүүн болсноор үндэснийхээ хөтөлбөр төслүүдийг хэрэгжүүлэх олон улсын төслүүдэд оролцож ажиллах өөрийнхөө бааз дээр ажиллаж амьдрах боломж бүрдэх юм байна. За дэлхийн цэвэр усны нөөцийн 80%, хуурай газрын 10%, за дээр нь асар их байгалийн баялаг, эрчим хүчний их үүсэр болох хаанч явахгүй их солих газрын тос, газ, зис зэргээс үүдэн дэлхийн томоохон гүрнүүд хэдийнэ хил хязгаар сонирхол нь мөнхөд байдаг өмнөд туйлд За Монголоос өөрийн гэсэн бааз байгуулах энэ ажилд төрийн дэмжлэг хэрэгтэйг тэрээр хэлж байна. Би үүнийг судалж үзсэн. Энэ Америкийн нэгдсэн улсын энэ Amundsen Scott-ийн бааз бол тэрбум доллараар орсон. Өнгөрсөн жил Солонгосууд Ариранг гээд өөрийн нэг күлгүн гоцыг байгуулсан тэрбум доллараар босгосон юм байна лээ. Мөн Швейцарийн арал, Скоттийн тэнгис, Кинг Жоржийн арал дээр Солонгосууд бааза бас сая тэрбум орчим доллараар босгосон. Китууд өнгөрсөн жил бас цагаан хэрэмгээд бааз байгуулсан тэрбум доллараар босгосон. Бид тиймтэй зөвлөх юм бол байхгүй. Манай баазын ойролцоо байгаа Испаний нэгдүгээр Хон Карлсын нэрмжит бааз бол 12 сая евроогоор боссон. Болгарууд өөрийнхөө баазыг 1 сая доллараар босгосон. За би бол нэг ямар ч гэсэн 200 мянган доллартай байвал нэг кемп маягийн босчихно гэж ингэж бодож байгаа. Нэг 5 хүн амьдраад байх болцоотой ийм зүйлийг хийчих болов уу гэж ингэж бодож байгаа. Эндээс одоо эхний ээлжинд бас нэг барилга баашин барьчих чадалтай 4-5 нас жоохон бүлээд байх залуучууд арын нурдвуутаа болсод очоод нэг барилга баашин аваад очвол хүмүүс очоод байх юм болцоо нэгдэн. Энийг бол төрийн дэмжлэгээр хийхгүй бол хөв хүмүүс сайн дураар хийм гэж бол байхгүй. За 1950-ад оны үед Антарктид ТВ-г Норвеги англичууд өөрийн газар гэж хэлж эхэлснээс үүдэн олон улс энэ газар одоохондоо хинийч биш гэж үзээд үүнийг батлахын тулд Америкийн нэгдсэн улсын санаачлахаар 1959 онд Антарктидын конвенц гэрээ байгуулж өгчээ. За 17 улс гарын үсэг зурснаар 1961 онд хүчин төгөлдөр болсон энэ гэрээнд өнөөдөр 48 орн нэгджээ. За тэд Антарктид ТВ бол аль нэг орны өмч бус зөвхөн судалгаа шинжилгээний чиглэлээр ашиглагддаг ашиг хонжоо олох зорилгоор ашиглаж болохгүй ТВ юм а гэсэн үзэл санаагаар энэ хүү 48 улс нэгджээ. За тэгвэл 49 гишүүн орнод Монгол улс болж байна. Тэгэхээр энэ бол ирээд хүн төрөлхт нь яаж шинжилх ухаанчаар экологийн хөвд цэвэрхэн яаж тэ амьдэрч хамтарч болдгийг жишээ бол тэмд байгаа байхгүй юу. Тэгэнт ирээдүйд хүмүүс яаж амьдрах модель боловсруулах гэж ойлгож байна. Мэдээж төр засг одоо ойлгож эхэлж байгаа. Ер нь улс төрчдөд юмыг ойлгуулах гэдэг бол амар биш шүү дээ. Гэтэл одоо ингээ яваад ирлээ. Сая Чили ерөнхийлөгч очж байна. Одоо Оросын ерөнхийлөгч утахгүй энэ 2 дугаар сард очих байх гэж би ингэж бодож байна. Тэгэнт газар нутгийн маргаан бол аль хэдийн эхэлц. Тэнд бол том улс төр явагдаж байна. Гадаад харилцааны том бодлогууд бол тэнд явагдаж байна. Тийм учраас төр засг бол анхаарахаа сонд аргагүй. Зинхэн Антарктидын конвенцэд Монгол улс нэгдэж орсон. Энэ оны 11 сараас бааз байгуулах ажилд орох төлөвлөгөөтэй байгаа юм байна. Харин ирэх 3 дугаар сарын 15-нд Арктикийн конвенцэд Монгол улс нэгдэж орох хүсэлтэй илэрхийлдэт байгаа юм байна. За тэрээр сүүлд өмнөд туйлд очихдоо мөсөн хошлох мөнх цэвдэг цагуурийн судалгааг 8 орны эрдэмтдтэй хамтар хийсэн байна. За мөн энэ эрдэмтдтэй хамтран лаборатори байгуулахар болсон нь за манай биолог газрын цэсний салбарын шинжилгээ судалгаанд томоохон хувь нэмрээ үзүүлнэ гэж үзэж байна. За дүгүр профессор судалгаа хийхээр сүүлд явсан зарлаа шинжилх ухааны технологийн их сургуулаас зээл авч явсан. За үүнийг нь боловсрол шинжилх ухааны нөхөж олохоор болсон байна.